Монголчууд одоо энэ газар зүйн хил юунаас үл хамааран олон улсад оюуны бүтээгдэхүүнээ экспортлдог болох. Тэгээ энэ залуучуудын маш их юм гоё бүтээлч санаанууд байна шүү дээ. Мэдээллийн технологи IT-гийн тэднийг дэмжих тухай байхгүй. За, ингээд яаж дэмжих вэ гэхээр зэрэг за татварын хөнгөлөлтүүд байна. Хамгийн том хөнгөлөлт нь бол НӨАТ байдаг. Тэр нь хөнгөлөгдөөгүй. Орлогын татвар бас бол хөнгөлөгдсөн. Татварын хөнгөлөлт, татварын бус хөнгөлөлт. Түүнд орохын тулд ингээд бүртгүүлдэг. Татварын бус хөнгөлөлтүүд гэхээр яхаар одоо тэр салбараас цуглуулсан, төсөвт цуглуулсан татварын 40%-ийг буцаагаад нэг тусгай данс руу, тэр данснасаа шинэ санаануудыг дэмжих. Хоёрдугаарт нь ЖДҮ сан, шинжлэх ухааны технологийн сан, хөдөлмөр эргэлтийн сан гээд гурван сангийн 5%-ийг энэ зорилгоор ашиглах ийм хуулийн заалттай. Тэгээ энэ хууль нь одоо 24 онд батлагдсан хууль одоо болтол хэрэгжихгүй. Хүчинтэй хууль хэрэгжиж өгдөггүй. Яагаад ялгаж бодож болохгүй байгаа сангийн яам? Яагаад ЖДҮ сангаас 5% нь өгж болохгүй байгаа хүнс хөдөө хөнгөн үйлдвэрийн яам? Яагаад шут сангаас 5% нь өгж болохгүй байгаа эдийн засгийн хөгжлийн яам? Яагаад хөдөлмөр эрхлэлийн сангаас 5% нь шилжүүлж болохгүй байгаа? Одоо нөгөө нийгмийн яам. Ингээд бүх яамдаас хүмүүс ирээд цахим яамныхан, салбарын яамныхан өөрсдөө байлцаад аж ахуйн нэгжүүдийг гол нь бид нар бас урьж хэлэлцлээ. Тэгэхээр энийг хурдан хэрэгжүүлэхгүй бол монголчууд тэр жил ийм юм хийх ёстой байна гээд хамгийн хурдан сэтгээд ойлгоод ярьж байсан. Нэг талаасаа хурдтай. А нөгөө талдаа их удаан нөгөө ярьсан юм нь болохгүй ингээ бас олон жил болчихлоо. Тэгтэл энэ хооронд бид нарыг ярьж эхлэхээс үед ярьж байх үед ямар ч чимээгүй төсөөлөлгүй байсан одоо манай энэ хажуу талын Төв Азийн улсууд чинь Монголын хажууд энэ IT-ийн жинхэнэ явж болцсон байна. Нэг сангаас одоо тэр IT-г дэмжиж аль нэг сангаас нь ингээд хөрөнгө гаргахаар манай тийм журман дээр энэ заалт байхгүй гэдэг. Гэтэл мэдээллийн технологи үйлдвэрлэлийн хуулин дээр бол байгаа. Тэгэхээр тэр журман дээр магадгүй төрийн сангуудын тусгай сангуудын тухай хууль дээр нэмэлт өөрчлөлт гаргах уу? Эсвэл одоо хууль орчин байхад улс төрийн хүсэл зоригоо илэрхийлээд засгийн газрын түвшинд шууд яаралтай арга хэмжээ авах уу? Ийм хоёр зүйл байна. Тэгээ энэ дээр бол их хурлын гишүүдийн гаргасан ажлын хэсэг байгаа. Байнгын хорооны ажлын хэсэг байгаа. Тэр ажлын хэсэг дээр бид нар санал дүгнэлтээ нэгтгэнэ. Тэгээ ингээд хуулийн хэрэгжилтийг шахаж шаардна л гэж бодож байна.